Бодлого 10. Ижил хурдтай, ижил концентрацтай ус төрөгч ба хүчил төрөгчийн хувьд даралтын харьцааг олно гэсэн бодлого байна. За, концентрац хурд хоёр нь ижилхэн гэсэн. Ижил концентрацтай, ижил хурдтай ус төрөгч ба хүчил төрөгчийн даралтын харьцааг гэсэн. За, хүчил төрөгчийн моль массыг нэгээр тэмдэглэе. Хүчил төрөгч маань 32 г моль гэсэн моль масстай. Өөрөөр 32 г маань 32-ыг үрч 10-ын хасах 3 зэрэгт килограммыг хуваах нь моль гэсэн үг. За, ус төрөгчийн моль масс 2 г 2 г гэх нь моль гэсэн. Өөрөөр хэлбэл 2-ыг үрждэг нь 10-ын хасах 30 хасах 3 зэрэг килограммыг хуваах нь моль. За, юуг нь болох нь вэ? Бидний даралтын харьцааг болно. P1-ийг хуваах P2 гэсэн даралтын харьцааг болно. Идеалын даралтын томьёо P тэнцүү N KT байдаг. А молекулын дундаж квадратлаг хурд V тэнцүү 3 KT-г хуваах нь M0 нь язгуурдаар байдаг. За, эндээс M0 гээд нэг молекулын масс. Молекулын масс маань хим молийн массыг нэг мольд байдаг молекулын тоо буюу Авогадроны тоонд хуваасандаа тэнцүү. За, эндээс V квадрат маань хурдны квадрат V тэнцүү 3 KT-г хуваах нь нэг молекулын масс буюу моль масс үрждэг нь Na болж байна. Эндээс V квадрат тэнцүү Больцманы тогтмолыг Авогадрын тоогоор хөгжүүлэх юм бол хийн түгээмэл тогтмол гарч ирдэг. Түгээмэл R үсгээр тэмдэглэдэг. Бол 3 R T-г хуваах нь моль массны яг дундаж квадратлаг хурдны квадрат зэрэгтэй тэнцүү байх нь байна. За, эндээс шууд юуг олчих. Температур олчих. Т тэнцүү моль масс хурдны квадратыг хуваах нь 3 R буюу К-г үрждэг нь N. За, температур ийм болчлоо. Тэгвэл энийгээ P тэнцүү NK гэдэг томьёоны N К-г үрчих Т буюу шууд энэ температурынхаа утгыг орлуулчих юм бол моль масс хурдны квадрат К-г үрждэг нь N болж байна. За, 2 К-гууд хураагдаад хийн даралтын томьёо тэнцүү N моль масс хурдны квадрат N. За, энд яг уу ижил концентрацтай, ижилхэн концентрацтай, ижил хурдтай ус төрөгч ба хүчил төрөгчийн даралтуудын харьцааг олох гэсэн. Өөрөөр хэлбэл P1-ийг хуваах P2 буюу ингэх юм бол ижил концентрац ижил учраас хураагдана. Хурдууд ижил учраас V квадрат хураагдана. Авогадрын тоо мөн адил хураагдаад шууд моль масс 1-ийг хуваах нь моль масс 2 буюу 32-ыг 12-т хуваахаар 16 гэсэн хариу гарна. За, Е хариу яг зөв хариу байна.